Сайн найзуудаа, өнөөдөр бол 4 сарын 20 байгаа. 1 цаг 48 минутын тэмдэглэл хийж байна. Стендап тэмдэглэлийн хажуугаар Beatles тэмдэглэгдсэн байгаа. Миний сканер тэмдэглэгдсэн. Яа, бүр аймар. Энэ скрин яг уу замаар л жоохон зурхгүй болох. Тэгэхээр арай гоё болгочихно. За хэдүүлээ одоо шууд лайк дараад яа гэж байх вэ? Нэг хэсэг гэж бод. За за энэ дээр. Лайк дээр. Яг байлээ. Юм чи. Яа, энэ бас юу те? Би өчигдөр дарсан байхгүй ранк тэгсэн чи тэр гурван манай багийн гурван хүн намайг сайн уу сайн уу сайн тоглоорой гэж тэр би гурван байгаа шүү. 11 kill хийж идэв. Яа. Бас намайг хүмүүс таньдсан мэдээ. Хэдэн сар бичлэг хийсэнгүй. Сүүлд 2 3 сарын өмнө бичлэг хийсэн санагдаж. Аа үгүй, тэрийг тавиагүй. Аа, тэгэхээр яг шинэ жилийн дараа тавьсан байгаа. Аа үгүй, цагаан сарын дараа тавьсан байж тээ тий. Шинэ өдрийн дараа. Нэрээ би оо ээ юм яриа үзэхгүй. Ой, ой, өлөн бацаана миний бууг өг. Хөтэ цөм цөхөө шүү хөөй. Би ахтайгаа мөрийцөөд ах минь надад хожигдох юм бол надад бүх skin ий дараа gold өгнө гэсэн. Тэгэхээр би ялаад тэгээ би 13 gold авах хэрэгтэй байсан юм а. Тэгсэн чинь stand up цаанаас яадаг да gold хасагдаж ирдэг да. Тэр шиг надад 10 gold орж ирсэн бол тэр би P350 тэрийг юу вэ? Шууд аймар цаас баг. Яа. За, миний өмнө P350 байна. За, аймар дийл. Ой. Манайхан алсын. Манайхан гоё штэ. Гоё штэ, ялна штэ. Ална штэ манайхан 2 3 Утааны гар. Ой. Араас буцаад манай багийн хүний араас. Би энэний заяа дурлан авсан штэ skin. Одоо би энэ юу надад орсон. Яа, өөр өөр дээрээ хийчихлээ. Яа. Нохой яг алах нэ. Арчлаа. Дээш хоёр хүн гар буугаар яваад байгаа шүү дээ. Take ground. Цаахан дахиад саяны нөгөө юу вэ? Гоё штэ. Манай нэг л ёо гэж бодсон юм шиг байна. Гоё штэ, ялна штэ. What? Одоо энэ юу ороод ирсэн юм бэ гэдэг. Сая өөрөө авчиж гэж. За, яаж энэ skin ий би сая авчив? Би энийг авах гэж залсан.. Өөрөө гайхчихлаа. Яаж надад ороод ирэв гээд. Манайхан ална штэ. Ална, ална. Энэ нөгөө шүдээ зөвцөхүүлсэн юм шиг нэг хүн байна. Тэрийг ална штэ. Цагаан combo босгоё гэж бодсон чинь надад бэлэн хүрээгүй байна. Манай хүний gold нь. Хаус үзсэн. За, юун дээр байсан бэ? За, манай нөгөө хүн алсан. 2 HP. За, манай энэ яаж энэ хотоор гаргаад дажнал явж явах шүү. Deagle хийцээ. Гоё штэ. Ялна, ялна, ялна. Дөрвөн юм наа. За, яг яг. Над ийм амар тоглолт юм авч. Саяхан хичээлээсээ орж ирээ. Би одоо юу хийх гэдэг байгаа юм бэ? Аа, Ой. Нөгөө хоёр оноосон нөгөө саяны тэр гоё гэж. За, нэгийг оноос одоо бомбыг залгаж. Аа, тэрийг чинь бомб. Доорч байгуул дээрч л гэж. Яагаад ингэдэг байгаа юм аль вэ? Хэн ч шалгасан за тийм би. Тийм залгасан. Сая хүн алах гэдэг юм. MT ямар шал Тэгтээ гоё юм тий. Вау, миний хот хараад байгаа тийм гоё утгатай юм шиг. Аа штэ. Нам үүд хүн яг намайг алгаж штэ. Яа. Яа. Сандарч юм. Энэ skin тэй хэвээр байгаа. Энэ skin ээс яг салах. Дурлан дурлан. Гонч Муванд Муванд За, манай хүн авсан байна. 95 level up. Энэ тэнийс үзээд явт. За, мундаг хойноос нь орж байна. За, толгой нь харагдсан. Гоё штэ. Гоё гоё гоё. Одоо сүүлээр тийм болохоор шууд юу авч тэгээд armor авчдаг. Энэнээс гоё. Яа, нахын төлөг. За пранк хийсэн юм аа. Би юу тийм муухай юм ашиглавчээ. Юу нэг хичээлийн хийдэг биш үү дээ. Тэгсэн ямар муухай хөх вэ? Аа, тэр уучлаарай. I'm sorry. Би бол андуурал тийм үг андуурч аав хэл хэлтэрч. Алчаач. Амин хороо. Гоё штэ гоё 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 гоё. Чи тоглоом шүү. Тэгэхээр би энэ хороо гэж байгаа шүү. Одоо сүүлийн раунд штэ. Тэгээ одоо гар буны раунд явбал манайх яллаа. За одоо би шууд deagle авчих залуусаа. За шууд deagle хийж тоглолоо доо. Аа доромжлоод нөгөө юм. Аа жоохон юм одоо харахгүй чатнууд чат хардаггүй шүү залуусаа. Нөө энэ deagle-ийн зүйлтэй зарцсан. Өдөө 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 мэдэр мэдэр. Аа ванчсан хүн тийм ээ. Ван Аа гараад ирээ миний өгшөө. Вау салаас болохгүй миний өгшөө. Yes. Гай гай гай. Гай гай гай. Гай. Голд ороход нэлээ ярьж байна. Би бол нэг өөртөө нэг зорилго тавьсан байгаа. Хэдэн оны дотор голд орж чадах уу юу гэж. Нэр гадуур зэнлэн левер гараад байгаа юм билээ. Тэрийг мэдэж байгаа мэдэхгүй байгаа хүмүүсэд хандан хэлье. Тэр бол үнэн левер данс мансарч байгаа ороод яа дансарч мөн зөнгөждий нэгэн секундын дотор авна шүү залуус. Жоохон анзаартайгаарай. Тэгэхгүй бол мөнгөө бас алдах нь штэ. За миний бичлэгийг үзсэнд баярлалаа. Баяртай. Дараа уулзъя. Лайк болон сабаа дараарай. Лайк тийм миний дараагч би 100 болох юм бол заяа би яа 2000 голдоор комбо залуус. За баяртай. Лайк сабаа дарахаа мартаа..